Манай нэг тийшээ суугаа яваад өглөө. Хотел дээр ирэхэд бол бүр завиар ингэж ирд юм байна. Агуулыг атмосфер гэж байна. За нүрээ тавиад яа. Яагаад юм бэ? Зөө гэр дотор pool тэй байх миний мөрөөдлөө байсан guys. Тэгээ одоо нараа. Леми хамт бүжиглэх. Тэ. За hi guys. За бүгдээрээ сайн байцгаана уу? Hi. We're going to Vietnam. Oh my gosh. За бид нэр Вьетнам улс руу аялах гэж байгаа гэр бүлээрээ. Тийм ээ. Тэгээд анх нэг Солонгос гэр бүлээр явж исэн да. Хайнаа нь болохоор зөвхөн намуулан сэлний дээр явсан. Би яваагүй. Тэгээ энэ удаа би анайтагаа заяа бүр ингээд бүтэн 6 гишүүнээрээ хамт Вьетнам улс аялах чинь. Oh my god. 7 хоногийн хугацаатай аялна. Тэгээд бит хоёр яг одоо airport дээр байна. Хард энд ингээд хөвтдөг юм байна. Ямар гоё ийм газар ийм хөвтдөг юм гараад ирсэн байна. Бидний нислэг маань болохоор 3 цагаас байсан. Одоо хэд болж байна? Одоо ингээд 1:19 болж байна. Тэгэхээр би одоо энд өнгөрүүлэх 2 цаг байна гэсэн үг. За. Анх удаа нөгөө би халуун орол явж байгаа байхгүй юу? Намуул бол хайнаа найлаад явцсан. Тэгээд би ерөөсөө явж байгаагүй тийм халуун газар руу тэгээд явж байгаад амар баяртай байна. Тэгээд бид нар ийшээ очиод ийшээ амар гоё хотел авсан. Бүр 5 star бүр ингээд Вьетнамын хамгийн том хамгийн лаг popular тийм амар luxury хотел байсан. Хотел авсан байгаа. Силийн сая sneakers асуудаг би явна. So let's. Уу. Йоо, аим хүүтэй гачиж байна. За, авсан юм харуулъя. Sneakers. За, let's taste guys. Энэ аим хүлцэн байна. За, бид сая лагэжудаа өгөөд тэгээ одоо бид Burger King дэм мэдгэ байж гин. Манай сэлэн байна. Тэр намуулан байна. За, бидний ордер гарчлаа. Сэлэнгийн наггетс нь энийг хардаа манайхан guys л үзсэн. Сэлэнгийн нүүрнээс том. Guys хардаа итэр чицүү болчих. Битэг үлээ нуглаа дээ. Зүрээ згчих юм бэ. Тэр чицүү болчих. Бидэд болохоор ямар онгоцоор нисгэлээ? Aero Mongolia. Би өмнө нь ерөөс тийм тийм онгоцоор нисэж байгаагүй. Миата нисэжсэн. Тэгээ Korean Air нисэжсэн. Оо, онгоц онгоц онгоц. Вау. 30K subscribe хүрсэн гэсэн болохоор зөө би ийм гоё мик авсан байгаа өөртөө. Биш ээж авчихсан. Яа. Тэгээд би бүр ингээд энэ аялал зориулж ингээд мик аваа. Тэгээд амар гоё vlog хийх хичээж байгаа. Тэгээд бүгдээрээ та нарыг гоё like дараа subscribe дараад үзээрэй гэж хэлж байна. Бид тэгэд юу анх удаа ингээд аялж байгаа шүү дээ. Тэгээд сэтгэл чинь ямар вэ? Гоё л шүү дээ. Халуун оруулаа аялах чинь ямар вэ? Өмнө дандаа хүйтэн оруулаа аялж ирсэн дээ та. Гоё нөө. Одоо ингээд дүү төсөн дүү гэж юм үзэгчдэд юу гэж хэлмээр? Энэ бичлэг дуустал үзээрэй гэдэг ч юм уу? Сонирхолтой байх болно гэдэг ч юм уу? Юу вэ чи? Лэр. Үзлэгт баярлаа. Дуустал үзээрэй л гэж хэлээ да. За. Манай нэг ийм шай биш шүү. За нислээ. Яа, би чих дүнгээд байна. Тэгээ сая бидэрт ийм ус өгсөн заяа. Яг усч л амтай. За бид нар нислэгээ хийгээд тэгээ силэн тийшээ join хийсэн. Номлон унтчих. Сая ингээ бид нэр ингээ snack гэдэг харна зурнаас нь хараад ийм авсаахгүй юу? Энэ халуун готой манго. Тэгээд бид нар амсч үзье. Эний залуу нөгөө. Нүмер 10-аас бүр 0 одтой. За guys, бид нар одоо буулаа. Бид ингээ оцолж амар халуун байна. Амар чи. Би ингээ түр. Independent woman. Замартайч витамин окси бодрон чөлөөт аваад ирлээ. Luggage харсан, тэгээд гүүжин. I found my luggage. За, бид нэр сая luggage одоо бүгд авчлаа. Одоо бид нэр мөнгөө солиулах чинь тэгсэн чинь яг ингээд luggage аваад ингээд ирсэн чинь баахан Вьетнам ихнэр дээр манайх руу, манайх руу гэж бид нар бүр ингээд, би бүр ингээд шоконд ороод, тэгээд нөл рүү ороод. Одоо бид нар нөгөө hotel руу явахын тулд бараг нэг цаг автобусаар явна. За, уучлаарай, vlog дундаас нь зогсоосон. Гэтэ яг энэ үдлийн явдлаас цааш нь миний mic юусаа ажиллаагүй байсан. Гэтэ хэдхэн минут. Тэгэхээр би та нарт хэдхэн минутыг маш хурдан яриад өгье. Би тэгэхэд Вьетнамын онгоцны буудлаар байж исэн чи хажууд нь айгүй өөрхөн Mart гэдэг дэлгүүр байсан. Дотор нь янз бүрийн идэх юмнууд зарж исэн. Тэгээд би ундаа авахар шийдсэн гэсэн чинь Вьетнам ундаа авахыг хүссэн чи дандаа солонгос ундаанууд тавьсан байсан. Тэгээд би okay гэд нэг юм ундаа авсан. Тэр нь болохоор peach тэй төрөлтэй. Гэтэ хардаа та нар ингээд бид нар гүйлгээ хийхдээ энэ зүгээр уцаараа ингээд хийдэг нь бас амар таалагдсан. Тэгсэн чи яг амар юм авах гэж зогсож исэн чинь хэл ойлголцохгүй, тэгээ би ингээд гайхаад яахаа мэдгүй, тэд нар ингээд англи хэл мэдгүй, тэгээ бид нар вьетнам хэл мэдгүй, би ингээд гайхаж байгаа нэг царайгаа бичлэг хийсэн байсан. За, тэгээ move on. Тэгэл энэ ундаага ямар их харуулт юм бэ? Тэг ганц авсан ундаага харуулаад явах юм. Тэгээ би тэгэд ингээ автобусны буудлаа олцсон. Тэгээ автобусандаа суугаад хөдлөгчийн манай Sealand Sprite авсан. Тэрийг ингээ тестэлж үзүүлж байна надад. Гэтэ миний mic ажиллаагүй. За, нэг цагийн турш би тэгэд замдаа маш олон hotel үүд харсан. Ерөнхийдөө бол Вьетнам улс жуулчдад зориулсан маш олон одоо hotel уудыг би байгаа гэдгийг харсан. За, тэгээд өөрсдийнхөө байрлах hotel дээр ирсэн, бүр үнэхээр маш гоё hotel байсан. Гэрлэр бүр дүүрэн чимэглэсэн. Тэгэл ер нь аим харахад л амар luxury харагдажсэн. Энэ намул одоо өөрийгөө цэцэг гэж бодсон юм хайш. За, нэг яхав тоохгүй. Тэгээд би тэд ингээ luggage авах гээд зогсож исэн чинь миний luggage ийг нэг ах барьц зогсоод ирсэн. Тэг би яхаа мэдэхгүй ингээд хараа гайхаад, тэгээ анаад хэлээд luggage авсан заяа. Тэгээ ямар ч аваад ирсэн чинь энэ бидний яг hotel биш байж таарсан, зүгээр яг хүмүүсийг хүлээн авах газар нэсэн. За, бид нар hotel дээр хүрээд ирлээ. Тэгээд бид нар ийм өрөөний дэлгүүр өгсөн. Одоо бид энэ нүүр уншуулах юм байна. За, энэ амар funny байх хэрэгтэй. Намуулаа. Намуулаа. Okay, you look like one. Hello. Okay, thank you. Яасан юм бэ, шоолцсон. Юу шоолж идэв юм? Аа, нүдэ зүй. Баахад цамцаа өсч юм. Юу? Сон. За, одоо би тэгээд одоо усан онгоцон суух юм байна. Oh my god. Яа, би амар унтчих. За, би тэд ингээ онгоцондоо ороод ирлээ. Чи. Оо, зэмдээ ороод ирлээ, guys. Хөдөлчлөө, guys. Надаас амар огцсон. Огцсон яа гэм бэ, шууд огцсон байж байгаа. Oh my god. Oh my god. Woo! Өглөө зөвхөн ажиллана, орой ажилладаг юм байна. Одоо бид hotel руугаа явж байна. Cái này giờ xong hết quê cho nó. Супер амар том байна. Бүр хардаа. Лифтийг нь хардаа. Тэр лифтийг нь хардаа. Дээшээ ингэ яваад шин. Шилэн лифттэй. Гоё юм бэ. Гоё нөө. Баярлж байна уу? А мэр Хүү та нар харж байна уу миний хөдлийг? чи тэгэхээр Google руу ороод яг зөв дуудлагаа яг бичээрэй. Мэр. Хүү. Бидээсээ энэ зэм дээр сууж ирсэн гэ одоо. Нараа та нар энэ далайг харал та бүр амар гүнзгий. Цэнхэр юм. Тэнд байгаанууд нь штэ саний бидний байсан газар заяо. Тэгээ одоо бид нар эндээс ирсэн. Тэ? За миний лагч. Манайхаа миний хойноогоо юмнууд нь штэ. Үгүй чи хоолтооч. Миний хойноогоонууд нь лифтгээ оддоо шилэн. Тэг бүр ингэ цаашаа гадах гэдэг. Тэр хойно би яг hotel дээр ирчихлээ. Oh my god. Бодсноос бүр амар супер бүр амар том газар байна. Hotel дээр ирэхэд бол бүр завиар ингэж ирд юм байна. Тэгээд бидний тэнд байсан Win Wonders гэдэг газар нь бүр амар том mall эдэртэй газар юм байна. Тэгээ одоо бид нар ингэ luggage хүлээж ийн. Амар гоё юм. Тиймээс үлээ. Ица. Ясэн. Нэг царайг л. За одоо бүгдээрээ check in хийцгээе. Yes. Check in. Do you know English word? Check. Би бүр энэ tour-ын хийж үзүүлмээр энэ бүр амар. Та нар бүр амьдараа ирсэн ч бодсон бүр амар лаг гэдэг. За Oh yeah. Yeah, that's right. Six floor, please. Oh my god, за одоо би тэр нөгөө нэг лифтэндээ суучлаа. Яаж вэ? Энийг хараа, энэ гол голыг хараа. За бид нар ингээ 6 давхарт нэрэлээ. За. Яарэ яарэ яарэ. Guys яарэ. Бэли дахиад энэ дахиад машин суух юм бах та. Вэ? Бэжи бид нар ингээ гарч ирсэн чинь дахиад ийм автобус шиг юм дээр суугаад hotel руу явах юм шиг байна заяо. Oh my god. Яг гоё мэтлээ. Аа даа. Тэг бид нар ингээ цаг гарч ирсэн чинь нэ штэ хардаа дахиад машин суух юм байна. Йоо, жинхэнэ hotel дээр хэзээ очих юм бэ? Одоо нөгөө Манай нэг тийшээ суугаа яваад өглөө. өөр айл руу явсан. Өөрөө би олоод өгье. Энэ сууцсан газрын тийш дээ. Түк түк гэдэг юм ээ. Түк түк. Түк түк. What it's called? Тэр хоёр идэв. Яа бүр том юм байна. Нэг камера хараа. Чи на камера хэлчихэж чи бүрөө. Би яга захтнаа бол ой би захтнаа. За би тэг жинхэнэ hotel дээр ирчлээ. Тэгсэн чинь манай анаа өөр газар суусан байхгүй. Тэгсэн чинь өөр газар руу явчих юм суугаад. Бид нар хоол идэх гэж байгаа. Одоо бид нар хоолоо идэх чинь. За манай жинхэнэ hotel маань ийм ирдүүн байна дөө. А чамайг авахгүй. It's me. It's only me. Oh my god, баг хэдэн давхар юм бэ? 6 давхар. So Тэг бид нар аим өсөж байна. Хоол идэх хэрэгтэй. Тэр онгоцон төгсөн хоол нь баг хоол болоогүй. So За рестораны юм байна. Any spaghetti noodles, We got a spaghetti bolognese. Bolognese, Yeah. Carbonara. Just No, just like this. За Just- хоёр we порш just, авчаа тэгээ дөрвөн бүргээр right now. авчих. Тэр энэ англи Right now we just form. За бидний ширэг хараа. Yeah, сили яа гэдэг. Сили яа гэдэг. Энд ингээд хоолой захиалгаж буй юм болж юм. Энэ зөөгч нь сайн англи мэддэг юм байна. Тэгээд ойлгоцох буй юм болж байна. Чамаа ойлгож байгаа. Yeah. One Pepsi, right? One Pepsi, one orange juice, one water. Манай анаа ингээд амар тэнэг зав ингээд тэний юм шиг өөр юм цугаа яваад өгчтэй. Одоо бид анаг олон зай анаа юм шиг датагүй байгаа. Тэгээд бид хоёр одоо яхаа сайн мэдэхгүй байна. Oh my god. Энэ ам шүү. Look at this нэг зам тэр надаа. Манай анаа ингээд өөр хүмүүсээ суугаа явцаахгүй бүр өөр газар руу сөө. Дам. За энэ orange juice юм байна. Оо, энэ бүр яг orange juice юм. Энэ штэ бүр ингээд яг журжи шүлж хайчих. Вэж амсаа үстэй. За одоо бидний бүх хоол гараад ирлээ. Царай оруулах. За энэ нь ингээд бургер байна. Тэгээд энэ нь болохоор шарсан төмс байна. Тэгээд энэ болохоор пош л байна. За, цаг олоорой guys. За, сэл амсаарай. Ямар том юм бэ? За. Амсаач. Бас тэгэл ирээд. Амсан уу? За, French fries амар гоё. Бүрээр нь бол амар гоё юмтай байна. Яа, амар том юм байна. Миний том. Амар ам ч багсан уу? Амаа за галан байгаа. А тэгээ салгаж мадаад идчих. Нийтдээ юм амар. За хоолойдоо дуусчлаа. Бүр аим их порц ирд юм байна. Бид нар бүр давхарлаад бүр шарсан төмөс захиалсан чинь бүр дотроо угаасаа шарсан төмөстэй байсан юм байлээ. Йоо амар full болчлоо. Тэгээ одоо би тэгэд түг түг гээд машинаа дуудаад өөрсдийнхөө сонгосон вилла руу явах юм байна. Одоо баг цаг ингээ хардаа 11:54 болж байна. Guys, би сая хоол авсан шүү дээ. А 3 french fries, 4 бургер, 2 порш авсан чинь 2 сая 900 дон болж байна. Oh my god. Тэр нь Монгол мөнгөөр хэд гэсэн үг? 400 мянгаар хаалгацсан. Ер нь бол заа энэ том газартаа бид нар ер нь ирж хоолоо идэх юм байлээ заяа. Идэхтэй дээгүүр нь ингээд room үүд байгаа л та гэхдээ бидний сонгосон өрөө бол биш. Тэгэхээр бид нар бүр гараад эндээс гараад эндээсээ түг түг гээд одоо машиныг дуудаад тэг явах юм байна. О бас ачаатай илүү. Okay, дуудчихлаа. Oh we go. Okay, let's go to our villa. Тэг юу яагаад байна? Why are you speaking English? Агуулыг алгасраа өрч байна. This is it. Алмаа тэгнээс өөрийгөө. Яг алмас шиг нөө нэг мама дээр гардаг алмас шиг харагдаж байна. Энэ юу вэ? Oh my god. Oh my god. Ямар ярьсан юм бэ? Okay. Thank you. Ой, энэ цацаа аваач. Оо яа. За, бид вилланд ирчихлээ. Oh my god. Яг энд байж. Хөөе байж л та. За guys, бид нар одоо өөрсдийнхөө вилла дээр ирсэн байна. Тэгээд яг одоо бүгдээрээ home tour хийцгээе. За, дээш гарах юм уу? За, за дээш гарцгаая. Come on guys. Oh! Oh my god. Пүү! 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 Okay. Манай жин эвдэрсэн байсан жин байна. Okay. Okay. Let me хамт бүжиглэх. Тэ. Гоо сайхны ширээтэй. Тэгснэ одоо харж идэ энэ чи хөгшин ингэж байгаа юм заяа. Бол Okay. Болгол болгол. Oh my god. Oh my god. Wow. Oh my god. Дора бисэнтер. Let's out guys. Сайн руу явъя. Одоо бисэн аа. Okay. За, за, за. First ever reaction. Slide girl, slide. Oh my god. Oh my god. Гайгүй. Oh my god, та нэг хартаа guys. Oh my god. Oh my god. Эцэг араа. За та харж байна энэ бол living room. Ана бүр аль хэдийн кино тавьсан байна. За софан дээр сан. Би ийш орж үзье. Би болоогүй. Би бол сийлэн бол ана хоёр өрөө байгаа. За come on. За оронгууд. Пүү! Би шорж үзье юм биш. Пүү, силийн хоёр заяа бас тустай. Oh my god. Силийн чиний өрөө. Ямар вэ? За гараа. Одоо Яа, энэ чинь бүр алаад байгаа юм шүү. Гоо сайхны ширээтэй тэгснээ. Пүү, тойроор ийм том байсан юм уу? За за, ер нь шүү дээ, анив тийш орлоо. За. Яасан юм бол? Арай инки асч юм шиг. Арай инки асч юм шиг. Аа, нас. Аа, бич. Оо, ороо үзчихдэг. Дээш л тэгж шүү дээ. Oh my god. Та харж байна уу? Тийшээ бүр ингээд дахиад далаа ягаа зөө guys. Гү энд юу байгаа? Хоёр пүлт юм уу? Оёо, таны өөр хүн мэн төлсөн шүү дээ. Одоо энэ хэний өрөө лээ? Номлон номлон битэр өрөө. Номлон номлон битэр өрөө. Номлон номлон битэр өрөө. Манай нэр хардаа. Гэтэ та таахтай адилхан юм уу? Маах жижиг мэн үү? Энэ яа нэг жижигэн цаагд байгаа юм. Окей, за энэ бол намуулан битэрийн өрөө. Энэ би унта, энэ би унта, энэ би унта намуулын дунд тань. Ямар гоё амар зүйл. За за. Манайхаа би бүрийн дүү. За байж байж. Guys, одоо энэ зургуудыг харъя л та харж байна. Энэ зургийг харж байна уу? Би энэ зурагч зурагчны эзний мэднэ. Эртний зураглаач грекийн Үу, ямар үтэй guys. За тусан яах вэ? Сэлнэш сэлнэш. За сэлэн бас навсан байна guys. Одоо ч сэлэн. За орё сэлэн явъя. Окей. Oh my god, оройн пул гоё шүү guys. Oh my gosh би яагаад вэ? Зүгээрээ. Зүгээ биш боллоо. Яаж юу гүнзгий хараач чи. Шууд харагдчихаа сте. Төлөөд өрд үзтээ зүгээр. Зүгээр хөлөөд өрд үзээш. Эхлээ халуусанд орох юм уу? Ямар вэ? Юу л болж идэм дээ ээж. Хүйтэн байх юм. Угаасаа хүйтэн шүү дээ. Угаасаа бассейн усч хүйтэн. Ингээ living room нь kitchen нь. Окей, үүдний нэл нарцгаая. Хаач бицч болно. Yeah, I'm so happy. Готог нарцгаая. Йоо, та гэрлийн хартаа oh my god. Өрөнд оръё. Аа. Вау, гэтээ бүр үнэхээр тасархай өрөөтэй юм байна. За би хувцас тавилаа guys. Бид нар яг үнийг би сайн мэдэхгүй байна. Гэтээ үнийг яг энэ тавьчих заяа. 7 хоногийн яг ийм төгрөг байсан. Өдрийн өглөөний цай нь үнэгүй. Тэгээ өдрийн хоол нь оройн хоол нь буфетээр гардаг. А буфетээр гарахдаа өдрийн хоолны хүний 100 мянга, оройн хоол нь болохоор бүр 100 мянгаас илүү нэмээд оройн хоол нь гард юм бэлээ. Тэнгүүтээ зөв нэг хүний штэ. Бид нар сайн ингээд хотелдөө ирэх гэж амар олон газарлууд амжсан заяа. Эхлээд бид нар нэг газар ирсэн чинь тэр нь яг хотел нь биш. Зүгээр Win Wonders гэдэг бүр нэг тийм гоё мол, тэгээ янз бүрийн гоё гоё юмнууд зардаг тийм газар нэсэн. Тэгээ тэрнээсээ гараад дахиад завтаад явж байгаад нэг газар ирсэн заяа. Тэр газар нь болохоор зүгээр яг бомбтынх нь газар ингээд яг тэндээс нь хүмүүсийг ингээд яг тус тусынх нь хотел рүү нь явуулд юм бэлээ. Тэнгүүтээ тэндээсээ шууд бас дахиад нөө нэг түг түг гэдэг ийм машина өөрөөсөө дуудаад тэгээд гэрлүүг өргүүлэх боломжтой юм билээ. Тэр нь бүр амар надад таалагдсан заяа. Хоолоо идчихэл тэгэл гэрлүүгээ явах юм бол шууд дуудаа явуулчих боломжтой. Тэгээ бүр яг энэс гадна яг ийм загварын бүр амар олон заяа хауснууд байсан. Энийхтэй бүр ингээд хамгийн crazy trip болж чадныг би бүр бүр 1000% итгэлтэй. Тэгээд юм дуустал нь үзээрэй. Guys, би гэрийн хувцас өмсчлээ. Уг нь энэс гадна надад хувцас байгаа л да. Гэтэ би бүр амар халууд чи энд бүр үнэхээр бүх юм бүр амар халуун байна. Yeah, I'm so excited, guys. Яа, манай хэд ингээ пүлд орж ир. Аш юм уу? Энэ бүр ингээд хардаа энийг ингээд дахин боловсруулдаг байгаа хгүй, guys. Би ийм гулжигнуур хардаа ингээд бүр ингээд боловсруулдаг байгаа хгүй, усныхаа ийм савыг. Усаа уц. Ингээл байсан. Ингээл галтаа. Yeah. Би одоо бассейнд орлоо. Намайг бассейнд орлоо гинэ. Амар орой болсон байгаа учраас шууд нүрээ арилгаад унтъя гэж бодож байна. Да маргаашнаас л гэрийнхээ гоё мэдээ төгсөж гэж бодож байгаа байхгүй. Тэр чинь ингээ орж ирсэн чаар та бүр ингээ мейкапны бүр ингээ төлөөл яах вэ? Йоо, би гэртээ бүр яг ийм төлөлтөө бол гэж бодоод байсан шүү дээ. Үнэхээр үеийн аргагүй ядарч юм. Мэдрэмж төрөөд байх юм. Би хүү авчаагүй юм биш. Үнхаа авчаагүй. Hey guys, oh my God, ямар гоё юм бэ? Йоо, би чинийхтэй хүнжил дээшлүүлээд авчихсан шүү. Яа, ямар гоё юм аа. Наал гэлэнтраа. За, my guys, good night. Маргааш өглөөний цайнд уулзъя.